Улсын хурлын гишүүн хуульцсан байнгын хорооны дарга Раднасид өнөөдөр бүгд 8 дахь Түрк улсын үндэсний хурлын гишүүн үндсэн хуулийн байнгын хорооны дарга Мустафа Шентопыг хүлээн авч уулзлаа. Уулзалтын эхэнд ноён Мустафа Шентоп өөрийгөө товч танилцуулаад Монгол Улсад бүгд 8 дахь Түрк улсын шадар сайд Хакан Чавушоолуугаар ахлуулсан Монгол Түркийн засгийн газар хоорондын хамтарсан хорооны 8 дугаар хуралдаанд оролцохоор ирсэн тухайга болон байнгын хорооныхоо талаар мэдээлэл өглөө. Тэрээр үндсэн хуулийн байнгын хороон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, үндэсний их хурлын дэг дотоод журмын өөрчлөлт, сонгууль, улс төрийн намын тухай хууль болон үндсэн хуулиар зохицуулагддаг байгууллагуудын дүрм журмтай холбоотой асуудлыг авч хэлэлцдэг гэлээ. Мөн бүгд 8 дахь Түрк улс парламентын засаглалаас ерхийлэгчийн засаглалтай улс болж байгаатай холбогдуулан үндсэн хууль болон бусад холбоодох эрх зүйн актуудад нилээд өөрчлөлт оруулж байгаа. Бүгд 8 дахь Түрк улс 2017 оны 4-р сарын 17-ны өдөр ард түмний санал асуулгаар ерхийлэгчийн засаглалтаа улс болохоор шийдвэрлсэн гэдгийг та бүхэн мэдэж байгаа ха. Улс төрийн болон улс төрийн намын тухай хууль, үндсэн хуульд оруулах томоохон өөрчлөлтүүд одоо хүртэл үргэлжилж байгаа хэмээн мэдээллээ. Улсын хурлын хуульцсан байнгын хорооны дарга Раднасид Монгол Улс бүгд 8 дахь Түрк улстай дипломат харилцаа тогтоосноос хойш өндөр дээд хэмжээний харилцан альчлал тогтмолжилж эдийн засаг, худалдаа, соёл, боловсролын зэрэг бүх салбарын хамтын ажиллагаа өргөжин тэлж байгаад баяртай байна. Тухайлбал Түркийн хамтын ажиллагаа зохицуулах агентлагаас сүүлийн жилүүдэд боловсролын салбарт болон орон нутагт идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нь Монгол-Түркийн харилцаанд эргээр нөлөөлж байна гэлээ. Мөн Монгол улсын хувьд 1990 оноос хойш эргэцсэн шинжилгээг бүх төвшөнд хийж ирсэн. Ирэх хаврын чуулганаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн талаар хэлэлцэх болно. Бусад улс орнуудын үндсэн хуульд хийсэн өөрчлөлт, үүнтэй холбоотой авч хэрэгжүүлж байгаа ажил, ард нийтийн санал асуулга, зохион байгуулалтын талаар бид судалж байгаа гэд бүгд 8 дахь Түрк улсын туршлагаас судлах хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Улзалтаар хоёр улсын хуулийн байгууллагуудын хамтын ажиллагааг өргөжүүлж, харилцан туршлах солилцох асуудлыг дэмжиж байгаагаа хоёр тал илэрхийлсэн юм.